Eco Mind Systems. Сайн байна уу? Эко төхөөрөмжийн талаарх нийтлэг асуултуудад дараах мэдээллийг хүргэж байна. Эко төхөөрөмжийн давуу тал. Эко төхөөрөмжийн давуу тал нь хөдөлгүүрийн эдэнгүүдэд ямар нэгэн сөрөг нөлөөгүй. DPF фильтр, очлуур, форсунг, моторын насжилтыг уртасгав. Шатхууны шаталтыг сайжруулж, хөдөлгүүрийн хүчин чадлыг мэдгэтгүүц нэмэгдэнэ. EGR катализатор агаарын холимгийг бүрэн шаталтаар өөрөөр нь цэвэрлэнэ. Засвар үйлчлэгээний зардал буурна. Үйлдвэрийн 5 жилийн баталгаатай. Ашиглах хугацаа 40 жил. Худалдаж авсны дараа эко төхөөрөмжөнд засвар хийхгүй, солихгүй. Машина зарах, солих тохиолдолд шилжүүлэн суулгаж болно. Eco Mind Systems 96 49 96 49